Хатрыг давт гөрөн өтөр гөрөн шинний трэ хүтэ усан байдима ма трэ хүтэ хат цай трэ хи хомбари нэрсэн нут хурд ширгэлээ үнтэ ширгэлт бар илаад гэдэг штэ я Комедиан Сото хамгийн хайрыг өргөдөг ноён бондгорын дүү гэж орсны эмээ өвнөр андуурдаг хөгжмийн гайхамшигтай авьяастай тэрээр өөрөө урлагийн сод бүтээл нэрэндээ таарсан үнэхээр сод хүү. Месмеризмын цогтой арт түмүүнийг амтахгүй ялангуяа найрамдалт хүүхд насаа өнгөрөөсөн хүн бүр түүнийг амтахгүй хаа найрамдлын алдартай багш орк аргагийн алдартнууд хэмээх кинонуудыг та бүхэнд яг одоо хүргэж байгаа. Түүнийг энергиэр дутж байхыг хинч хараагүй. Ийм беби царайтай мөртлөө бас аав гэж байгаа. Ангууч. Ангуучиг инстаграмын ертөнцийн тэр чигээр шүтэн биширдэг гэхэд хэлсдэггүй. Түүний гайхамшигтай зорцсон юм шиг би тулааны урлагийн гайхамшигыг UFC-ийн тайцнаа харахыг тийсэн ядан хүлээж байгаа монголчууд хэдэн мянгаараа байна. Месмеризмын мөнхүүш. Гайхамшигтай амьяастай залуу түүнийг морин уурч гэдгийг нь хүн болгон мэдхгүй баха. Бүгэ авьяасыг харах болно. Түүний хүчрэхэг болчлог би энэ костюмныхын цаанаас нэг тарагдахгүй байна. Монголын цэцэрлэгийн хүмүүсийн Иисус гэх баг хэлдэггүй аха. YouTube-ийн God тэр хинч марахгүйгээр YouTube дээр өөрийн нэр хүндийг тамгалсан. Одоо түүнийг янз бүрийн кинонуудаас харахад үлдлээ. Яа, сайхан. Ивэнгээ хараад тавьчих. Баримтын гэж болоос. Найз үтэйгээ хом паринт маань ирсэнд баярлаа. Найз нас нэг юм шинэ байр аваад завдлал манай энэ ахын байр шүү. Нилэн гой байр уустай. Та хэдэг бас ойрд бас карантинд ч жоо хэцүү байгаа байлгүй гэж одоо нилэн настрлаг юм сайхан агаар уста байранд авчлаа. Тэгээ бас цаансар болж байгаа маань бас нэг ахыгын байрны жаврыг үргэчээ гэж бодоод бас морь уурмор энд тавьсан баа. Ана мөхөс чи морь уурмор буугаад байна өгшөө наадах чинь. Буугаад байна ярина буугаад байна. Бид нар баар идэж чи нөө морь уурмор явчихад ирэх үү? Наад явчихад ирэх. Йоо. Ах!
хийхгүй юм бэ гэсэн. Би яа яах вэ? Нэг шүлэг уншдаг. Шүлэг уншдаг. Ерөөл магтаал мэддэг. Юм морин уур зах цухын нэг хоёр аяттай бацаанууд юм. Юу айгу хоймрт госчин те нэг лам ам шиг. За анхуудаага тавг засч үзлээ. Монгол хүн байна. За. Сайхан найс нос сайхан. Нэг л амсмаар санагд авчирч. Хөөх хүн гэдэгтэй юу ч те. Яцга тав хөөх тав байгаа үстэ. Юу нэг бас бодод байгаа байхгүй юу? Залуу улс гэл ингээл өв соёлоо мартаад одоо 2 жил пандемиктэй өв соёлоо бас мартаж болохгүй. Тэр хүн дэндэ нэг жоохон бас ёслогоо хийчдэг бас Монгол ирхэн бай гэж бодоод найс нь яг уу. Тийм үстэ. Сайхан Парисын ч гэсэн те. Энэ маа талах чихрийн төмөн нас ингээд брэндийн өв соёл гэдэг нэртэй улбоо байгаа. Яг ингээд өргөж зориуллаад савлцсан. Паасаар хийхгүйсэн бас ингээд ёслогоо ямар юм бэ те? Засмаар юм бэ? Жийхэн Монгол аархалтай цагаан сар гэдэг чинь сайх штэ те. Арт нэр тулаан мулаан билж байгаа юу гэсэн? Яг юу нүсөх гэдэг юм яхаад. Арт гоё юм байна уу гэсэн? Арт таарын тэгээ коронавирус болоод баг бүгэн cancel таж байгаа хэцүү байна уу? Хөө ханилчлаа. Ханилч. Хөө. Хаан тэр юу гэсэн? Ангууч маскыг өгөөрэй. Ханилч. Саний ханилч саний ханилдаг хасаарай. Миний хаа мэдснийг бас хасаарай. Ямаг чир чихт наасч болох. Гримикс гэдэг чигээр. Ийм саний хасгааргүй олгочлаа штэ араас. Маачлаа маачлаа. Ангахын алдартнууд төр юу жинхэн алан нэг хин хоёрын хооронд болж байгаа юм. Ер нь бол яг бид тав. Яг хоо анх бол яг анх бол надад өгдөө гэсэн. Хин гол дүр юм бэ? Хин алан хийж байгаа юм бэ? Тэр гэсэн чи. Оо бид төр тавлаа гол дүр үү? Тавлаа алан хийнэ гэсэн. Яг үндсэн дээр бол энэ хоёр. Яг. Бид гурав бол ер нь туслахгүй. Панчаан дээр бол. Үгүй шүү. Яг үндээр битөрж таагарыг холбоо явуулдаг байхгүй юу? Би бол киног юм. Яг шиг харж байгаа. Гэсэн аа үгүй шүү. Юу вэ? Нэг юм одоо сото хот хоёр бол яг комеди хийж авсны яг 70 жил яваа тий. Тэгэд өнөөр ой болсон юм ба штий. Тий штэ тий бро. Мэдээж тодорхой шүү. Клубын тий. Өнөөх шиг байна. Юби комеди клубын 70 жил яваа болж байгаа одоо. Яг одоо болж байна. Тэгэд нэг л юм ойлгосон. Хүмүүс юу ч үтсэн гэсэн. Энд авах юм байна уу? Эндээс хүн яг юу ухарах юм? Яг ийм асуултыг асууд юм лээ. Тэгэд ангахын алдартнууд дээр тийм асуултанд юу ч харуул. Тэр хөдөөс орж ирэнгүүт орк гэж хардаг. Тийм. Яг үүнд хотод байсан тэр гоё гялцал хүмүүс нь яг жинхэнэ орк хүмүүс байсан. Нөгөө манай ч нөгөө жүжигчний коуч гээд нөгөө жүжигчин дөлгөөн мэн бас ажилласан байхгүй юу? Тэгэд яг камераас ингээд яг тэндэр чи амар байсан байна. Ястаа гоё төрөө. Аа. Яг түрүү үйлээд эргэл хараад кат гэсэн чинь. Ястаа гоё төрөө. Аа. Амиг нэгээсээ хамгаалч ирсэн юм байна. Төрөө цаан доо. Баян цагийч ястаа гэл. Би ингээд яг болчлоо гэж хараа. Унгалах дэлхий дээр бит өртөлн ирээд буцах та үлгийн усамс хүртэл амдэрна урт биш найдлын үргэвчэнд хайр бахар усл хоёр хамта алглан багцсан алтан дэлхийд хүмүүнийг хараа аргадж авчирда YouTube хоц хэрэг явж байна. Өө, ер нь бол зохицлын байдалтай байна уу? Эний чинь хэвээр арчилж явах нь гэж үнэхээр хэцүү байна уу? Тэгээд яг мэддэгдэм байх. Юм хийхээр сабс дороо өсдөг. Тэгээд зохицохоор хэвээр жинхэнэ зохицдаг юм байлээ ингээд.
Яг хүмүүс шинэ юм одоо хамгийн сүүлийн видеонд хизээ орсон байх гэдгийг харж байгаа л саб мабад арха шийдт юм шүү барай. Хүмүүс ч бас нэг зүгээр нэг ингэдэ видео олох нэр дараад тахаа харилц юм байлээ. Ямтай ч шинэ юмнууд бодсон сансан юмнууд байна. Тэгээд одоохондоо бас гоё хүүхдүүдтэйгээ цагийн өнгөрөөж болохоор YouTube-д бас зарцуулах цаг хомсхон л байна. Одоо энэ их маструуд тийм. За Grimix-с зүгээр нэг шууд хэрэгтэй юм асуу заяа. Хэрэгтэй юм боо аа эдрээс подкаст энэ хүү дуурал. Grimix олооч. За Grimix YouTube-ийн угаасаа бүр ингээд ноён оргил гэдэг нь бол ойлгомжтой. YouTube-ийн хатад дүнжиг эхлүүлж байгаа юм тинейжрүүд байгаа шүү дээ өсвөр насныхаа. Би YouTuber болмоор ингээд чи тэр нь бүр ингээд амар хэрэгтэй яг дүүгээ гэж бодоод чин зүрхнээс нэг 5 зөвлөгөө өгөөч. Энэ дүү англи хэл сураа. Нэг за. Тэгэд хипхоп карт. Аа харж байна уу? Хаа та нар одоо амьдлаа сутсан байгаа юм. Юу нэр суралц хаа хинтээ юуны талаар яриха маш сайн судалчий. Нэр тоглоом уу? Одоо YouTube ингүүд нөө Монголчуудын бүрэн сэтгэхэд байхгүй. Тэг чи Монголч 3 саяглаа тий. Тэгээ YouTube дээр нэг сая нь байна уу гэнэ байхгүй. Тэгээ саяхан үнээс чинь тэгэл YouTube-игээд бас жоохон явах нь хэцүү штэ. Тэрний оронд одоо дэлхийн хэрүү гараа тий. Англи хэлээр яриад тий. Тийм хад одоо миний хувьд л юм байхгүй. Монгол 1 сая дагагчтай байснаас гадаадын нэг амир ихтэй 50,000 ч юм уу 100,000 дагагчтай хань баг амир их үр өгөөчтэй тэгээд яг мөнгөний тал дээр ч гэсэн хамаагүй л. За нэг юм 15 та охин байлаа гэж бодъё. 15 та охин найзтайгаа хамт YouTube контент хиймээр байгаа заяа. Ямар хуу контент хийх үү? Хэр урт контент хийх үү? Уцаараа ихэд зүгээр юм уу эсвэл заавал мэрэгжлийн камер авуул дээр юм уу? Аа чи тийм хүмүүст юу гэж зөвлөх вэ? Сардаа нэгийг хийх ёстой юм уу? Заавал спонсор байсан дээр үү эсвэл органикаар жоохон тиссэн дээр үү? За хиндэ бол нэг тэгж мөнгө төгрөг хараад димэлтэй 15 төгтөв бас мөнгө зүг олохгүй яарад димэжтэй. Тэгсэн юм тийм яг үнэхээр яг YouTube хийх сонирхол байна уу байхгүй юу гэдгийг олох хэрэгтэй. Тэгээд олох юм бол мэдээж хийж үзнэ. Тэгээд камерын тал дээр бол би нэг амар юм ойлгосон. Камер хэлтгүүр нь техник хэрэгслэх тал дээр би ингээд анх YouTube хийж эхэлж байхдаа ингээд надад байсан юм зүгээр веб камер байхгүй. Тэгээд тэр үед би ингээд нэг юм камерт олчих юм бол яг гоё юм хийх гээд байна. Ийм микрофонт олчихлаа гэх гээд байна ингээд өөрийгөө ингээд яаддаг байхгүй. Тэр болгоны ингээд аваал ингээд улам сайжруулалт байгаа шүү дээ. Тэх болгонд яг тийм бодож исэн шиг тэгж амар илүү сайн юм хийгээд байгаа юм шиг санагдахгүй. Санагдахгүй байгаа зэрэггүй. Тэгэхээр ерөөсөө сайн камертай дэ муу камертай дэ биш. Ер нь яг юу хийх хүсэл эрмэлзэл байгаа. Тэгээд гоё юм хийж чадчихгаа чадахгүй дэл байгаа юм. Сайн камер бол яг царайг нэг жоохон тодл гаргана. Эцний хул тэгэл гайгүй гарахч шүү. Тэгэхээр ер нь камер бол тийм амарч болно шүү. А одоо ч хэлэл YouTube ч юм уу TikTok ч юм уу юм дандаа креатив байдаг юм платформуд дээр бүтээлч байдаг одоо энэ салбарууд дээр манайхан юм амар лайк шэрийг амар одоо өсвөр насныхан байна амар их юмд ингэж нөгөө хөрөөд байгаа байхгүй юу. Энэ бол би бол тэгж бодохгүй байхгүй үгүй энэ бол яг юм лайк шэр цуглуулдаг тал тэрүүгээр өрсөлддөг талбар биш. Яг тэр өөрийнхөө бүтээлцэхүүгээ хөгжүүлдэг тий. Тэрнийг нь яг үнэхээр ойлгодог 10 хүн үтсэн байсан ч хамаагүй яг ийм талбар байгаа байхгүй тий. Тэгээ ихэнх хүмүүс яг жоох хүмүүс надтай ууж яг тэгжсэн байхгүй. Ингээ яг TikTok-ыг үзэхээр аягүй хөөрх юм сэтгэ ичдэг. Тэнгүүтээ минийх дээр үсрээл 20 лайктэй байд юм уу гэд. Тэрнийг амар голдог. Тэгээ би 20 хүн лайк дардаг учраас би дараагийнхаа хийхгүй. Ягаад гэхээр би урамгүй байна гэдэг чинь. Тэгэдний ийм юмнд асгүй сайн гримигийн хилдэг шиг би техник дутуу юм чинь гоё юм хийж чадахгүй гэд ийм юмнуудад бас өөрийгөө хүлэх хэсэг юм шиг байна тий. За миний өгшний YouTube-ер юу байна да? Яацхан YouTube бол аягүй гоё. Аа би 20 онд 100 мянган subscriber та болно гэж зоржсэн чинь 130 болсон. Тэгэд нөгөө мөнгөн жаз маань ирэх байсан чинь нөгөө хил хаагдсан. Шууд ирэхгүй. Жаз авч чадаггүй л. Тэр жаз руу харахаар амар гоё тэр лого нь толио гэдэм байл шүү дээ. Ингээ харангууд өөрийнхөө царайг хардаг тэрэнд. Яа. It's you. It's your channel. Намаа гоо юм шинжлэгдээд юм болчихсон. Би зэр хуучин байхыг амар зэрчсдээ амжиг. Хуучин байх шүү дээ. Шинжлэгдсэн чинь шинжлэгдсэн. Итгэн сар юм. Ийм тотхон чолоо шиг юм нэг. Бас гоё шүү дээ. Мэн одоо зүгээр 100 хөрөхгүй ч гэсэн зүгээр шууд дарханд очиж хийлэх гэж байгаа юм тийм ээ. Гой дөрүн талтай үлзий хиймээ тий. Надад нэг голдон баг. Тий тэгвэл бүр юм премиум гээд Only One in World гэдэг доор нь бичиж бичсэн. Зээ. UFC-ийн дивчэг дөргосон. We'll be right back.
асуулцсан зөө. За ингээд ойлгохд амар хэцүү гэж штэ тий. Ер нь бол эргэтэй хүн гэхээр л нэг юм чанга хатуу ингээд бүхнийг дотроо ингээд буглаасан тий. Тим байж гад гів гинт нэг өдөр тесрээд ингээд гэр бүлийг хүчрүүлчих болдог тий. Нин жоо сериус юм ярьчих шүү. Эргэтэй хүн ойлгох ёстой гэж боддгоо ерөнхийдөө бол төвчих ёстой гэж боддгоо гэж боддог. Ойлсон гоо штэ. Тийш дээ. Гэхдээ хамаагүй ойлгох газар нь байхгүй. Би бол үйлдэг. Тэгээ заавал ийм амар дипер жүйлэх биш зүгээр өөр гоё юм дээр үйлж болох. Жишээлбэл би хавьяслаг монголчууд үзүүд үйлдэг. Үргээр үйлүүлдэг намайг те. Яг тэр шиг одоо ингэ үйлчдэг аахгүй те. YouTube-ийн одоо нөгөө нэг үйлдэг үйлдэг. Тийм яг үнэ. Сэтгэл хөдлөлөөс гоё хөгжим мөгжим сонсон гоё уран бүтээл үзсэн. Ангууч за ангууч бол ерөөхдөө бол хүн бүрийн хувьд бол ийм хүчрэг нэг ийм те. Ийм хүчрэг дүрстэй. Тэгсэн мөртлөө чиний хувьд хамгийн сүүл хизээ үйлсэн. Бүр яг чаг үйлсэн. Яг цэлмтлээ үйлсэн чи хизээ үйлсэн. Сайн нөгөө Soul гэдэг анимашн. Тэг Google тендер бол би бол баг 3 удаа үйлсэн. What? Тийм үү? Сэтгэл хөдлөл тээ. Тийм. Э тэрэн дээр ингээл нөгөө айгу олон ингээд яг моментууд ингээл давхцдаг. Яг би бас ингээл авраг маврын аваал ингээл хаяа харьж мархат ингээл яг гэрт ингээл ганцаараа орох мох уу яадаг бох. Тэг би авраг болсон шүү дээ. Тэгтээ би ганцаараа байж шүү дээ тийм үү? Тэ нэг юм яг real happiness юу гэж хэлдэг юм аамар ингээд нэг хаяа нэг бас хүн чинь нэг юм амжилттай автчихсан нэг жоохон юм deep гэх юм уу юм сонио юм бодол байдаг аахгүй. Тэгсэн чинь яг тэр хүүхэлтэн дээр бүр аамар гоё ингээд харуулцсан. Тэгээд бүр яг ингээд гоё момент тэр бүр ингээд сэтгэл хөдлөлөө нэг ингээд өөртөө яг адилхан талаас нь харж гоё сэтгэл хөдлөлөө. Тэгээд тэрнээс хойш бас тэр кино чи өөрөө аамар том ингээд ангах тий. Тэгээд бас тэгээд хүн ингээд гоё үйлсний дараа бас сэтгэл санаа аймаг гоё өдрөгч. Тэгэл маргааш нь бэлтгэл мэлтгэлээ хэвтөө зүг цэлмэг те. Тэр жоохон бахт ээж мэжтэй загнуулчаал нэг юм бүр гэтлээ уйлдэн штэ. Тэр тэрнийхээ араас яг тэгж одох те. Йоо оста маргааш зүгээр алья гэл те. Маргааш зүгээр ихний хичээл дээр очивол ихний цаг дээрээс л алья те. Одоо би шал өөр хүн болсон энэ тэр. Ихэр татчихо. Те. Оо багт ихэр татчихо гоё ш. Шүүгэн мүгэнд ороо зүгээр 2-3 цагаар үйл алгуулчих те. Тинч тоохгүй. Та нарт гэдэг жоохон бахтай гэдэг ойлжчих та өөрийгөө тойтон дарж ирсэн даа. Зэрч харж ирсэн даа гэж ирсэн даа. Бүх чинь гэдэг үстэй нөгөө гэж ясна. Яг чимэг болчихсон чи. Ивийн гүд. Өрдөлөнг гүд бол нэг ойлж мэлчэл наам авда зодолчихэл ингээд ойлж мэлчэл нэ. Хамар моноос цусан гүч цусаа ойрлох мэл гэхээр баан маань ороод ингээд тойлон таран гүд. Тийм. Мууч аа. Снэ ингээл хөө мэдэж байна. Энэтхэ олж басна. Би зүгээр өштэй байна шүү гэж гиснэ. Буцаа гарахтай арай. Мүүлж гэрсэн гарч байна. Би бол өөрөөс айл өөрөөс царай гарч өөрөөр гэж хэлдэг байсан. Бүр үрдэн. Харин бүр үрдэн. Ямар хурд ямар хурд ирд яаж ингэж хурд ирээд тань яахаар ингэж хурд ирд юм бэ танах ч одоо яасан сони юм бэ тэр дар марх дээлтэй ямар амар хурд ирд юм яасан илбэгдэл би нэрээ шууд хэрэг бий за найзан тийг бас 93 наадам гэж ярддаг эр хүний тоо 3-ын тоо байдаг 3 төрлийн пицца найзуудаа захиалсан байгаа дандаа ирчүүдийн пари болж байгаа учраас пицца хат компани маань жилдээ ганцхан удаа зарлалт 999 гэдэг юм нүнчгтэй сайхан компанид ажиллах хүрээнд пицца захиалсан байгаа шүү. Ма сототогоч бас олон орны хоол нөлсөн да тий. Янз бүрийн хоол нөлж. Ма борохоо шанцсан ба шүү. Өөртөө уудсан ба шүү. Хоёлаа сототогтээ яг миний сэтгэлд яг ийм байд юм байна. Нэг юм бүдүүн үеэл өгдөө шүү. Нэг хөөрхөн өлтөвтэй багасаа хамт өссөн. Тийм фил. Багасан тий шүү. Магтан магтна гэдэг шиг юм шүү. Манийхаа энийг банк наач кэр хийт юм а. Мэнх нэгдэхүү гэмээ. Сото юм авч явах уу гэдэг. Яг юм хамгийн дуу чи хамаатны дүү гэж кайрлаад байдаг байсан мэт та. Окей. За. Өөт. Наач чи нэг юм аваад. За.
Нөгөө тал нь хаана вэ? Нөгөө тал нь уу? Нөгөө тал нь юм. Бишээ, бүр нөгөө тал нь. Аа, бүр нөгөө тал нь уу? Нөгөө тал нь юм. Нөгөө тал нь гэж чинь. Нөгөө тал гоо юм байна. Ба, юм баг жанч. Үнцтэй жанч. Давлгаа зовоод авсан баг. Миний шин тоглоом намайг заддаач гээл. Яа, яаж вэ? 10 байсан уу гшөө? Зүрхэнд арна. Аах тийх шүү дээ. Агаас чи бодлого тайлангууд яг хамгийн гоё юм биш үү? Агаас чи байгаа газар л гоё хэсгэн үстэй юм байна тий. Яа, тоо. Хүч ойл байр шилч би ангууш таам сумаар. Андерстаа гоё найз л тий. Юу тийм. Ангууч гэж амьдрах ямар байдаг вэ? Явлаш юу? Тоглолтоо. Ангууч 10-35% тоглолч шүү дөгшөө. Та нар наваг амьдрал дээр барахгүй зүйлээ энэ дээр хийх боломж гарч ирлээ. Чааг амьдрсныхаа төлөө мөнгө авдаг гэсэн үний юм. Яа, энэ асуудал болж байна. Сайн нэг PlayStation Store-ийг Sony-гоос бас мөнгө авч байгаа гэж байна. Гэтэ ангууч чи юу? Улаан балын сэтгүүлч яг таба гэж санагдаж байна. Зүг нэг биш яг. Ангууча өдөр болох чиний төрсөн өдөр гэж үнэн үү? Йоо. Ангууча харуул. Тодорхой. Ангууча харуул итгэл юм даа. Ангууча ийм зааруулаас зар. Йоо. Оо энэ доор үе биш. Камер тавьсан байгаа юм шүү дээ. Нигэ ба най. Ачямиру. Ууч чиг гэж шүү. Би Ларс хий яасан. Сата дарс мо. Энэ хий юм бэ? Чи казоя. Мен казоя. Сата нэг такт мо. Энэ хий шүү. Е. Энэ гэж чи. Энэ гэж чи. Энэ. Аар нэг. Улаагаас ирүүл энийгээ тав шигэрээ. Ханаа гоо. Оо shit. Ингэ хийх гэж байгаа байхгүй та. Ингэ хийх гэж байгаа. Та бот юм нөө. Би доор доор. Э, ягаас. Аа, ийм талтаа байгаа юм байна. Хичүүл үтсэн. Э. Хөөч. Аа, коре нан дэ. Ёй! Э! Ва! Ой, а, кэ затуулна. Затуулна. А! Саяса. Ёй. Надо бүрээ. Round 1. Хаша. Хаша. Ёмо. Ай, чичиг үстэй. Та үсрүү. Я за дараагийн шатны тогтоо.
Төрөө. Хоосон. Хоосон гар өгөөс ухчихдээ бас эндээс уучих. Яа, шоу хэрэгцээ юм биш. Оо, би чам дуусах ажил болчихсон шүү дээ. Баачаа. Ой. Комбап. Комбап. Чаа. Хоёр хол хөдөлгөө байла. Хоёр цохоод юу вэ? 60% нь баг авчихсан шүү дээ. Use the fucking skill, bro. Yeah. Ямар гоё болчих юм бэ? Тэ. Хийх жоо бах юм уу? Хэрнээс юм бэ? Дэмсэн юм бэ? Аа! Оо! Тэ тэ тэ. Хийх юм амар юм. Үс яах юм бэ? Хэсэг юм бэ? Яа! Creamy, do it, bro! Creamy, do it! Yeah, stay tight! Bite! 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 Матасетане. Ди, хоёр хоёр хүчтэй тав. Fight. Бүгд хүчтэй хөл бүгд тавтай. Оо! Юу нэ? Маш их бат. Үгүй ээ. Яг энэ тал өөр. Ага,
Яа, энэ шиг кадого сони сараа темаас энэ. Амч юу та? Сэ барах гэж шат. Оо! Сотоо! Залгууд нь сотоо! Яа! Шинэ амгаалсан. Тэмүүх сот тав үтчихсэн. Тэр хамаагүй. Тэр зүйл. Бүгэн шараа уран юм байна. Уран. Аа, уран. Наа түр үрдэн байх. Бүгд гадаа. Яа, ёо. Ийм үгүй хийгээд байгаа юм даа. Хөгжим чи хүн байж. Ой, ой, ой. Ой. Тэгээ хүйт бас. Бортон биш. Яа. Бүгд шин дээр аж. Очоо. Ингээд ихээд батал. Орсон энэ орсон баха. Энэ орсон. Хамаг бол алхнаа. Алхнаа. Иргэлтийн чиг байна аа. Ова карэда. Чоо. Хаан хана дээр плей тайм ахаж усны бохны амьдчи гэж байгаа юм. Тэгсэн шүү. Тот ингээс арай дараалал. Эй, чоо намжаа. Ой, наа. Ой шүү. Ой шүү, хөдлөх оргоор. Бай. Чоо, чоо. Чоо. Ой. Чоо. Ой. Муша. Яса. Аа! Эхгүй. Өөрөө бүрээр сандчих. Энэ хоёрын орд дээр яана. Ээ, ээ, нүүтгэн орчих. Тэгвэл зүгээр. Оо гай гай. Тэр арав. Бүгүүс сүгэнэ барьж мэрч. Оо. Бүгээр хатаа наач ялж ий, тээ. Яа! Ээ! За за за. Аагүй ч. Яа, тэс амир. Эй, хаач юм бэ? Заавал та бүхний хичээлгүүдээс хамгийн гайхамшигтай тоглолт. Яг олох. Хаач юм бэ? Бүгд яг одоо тат тат чинь гэдэг нь яваад. Чи бэ бэ чи. Аврал та бүхнийс fight island. Тэгээд хон парагийн авахын төлөө fight гарах гэж байна. Тэгээ үзэгчдээ гал гарсан цэвэрхэн тулааныг үзүүлж найдаж байна. Чи бэ гасх удаа цэвэрхэн тулаа. Залуусаа дивжин дээр. Fight гэсэн бога гараа. Я. Чтэ. Я. Я. Сагын бот хаа гэхгүй юм. Йоо. Йоо. Хамгийн гол нь хэд ч юм бутж мутчих үстэй яг бутж чадчих юм. Доо. Round 2. Fight. This is your box. Yeah. Oh, yeah. Yeah, yeah. Oh. Yeah. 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 Аа! Учаартан бохигийн хийх юм байна. Юу эсвэл fight. Яа, яа, яа. Оо! Хаяс дээ, хань хасч байна. Гац мохо. Аа. Йоо. Та комбэчсэн. Та комбэчсэн. Хачаа юу болох вэ? Уран дээр нэг их ядахгүй ойлж шүү дээ. За одоо чи яах вэ? Дуусаа. Дуусаа. Яа амир. Би одоо цаа нарт Монгол олон гадаад ийм олонний танил за хүн гэх юм уу дүр гэх юм уу холдсон л байна. Таалах юм байна. Манайхан таагараа заая. За тэгээд мэнд хүүлээ. За хамгийн ихнийх нь Silence. А Дамблдор. Yes. Good. За нөгөөх нь болохоор You thought that I'm a dead. But I get this talk to you. Hellboy. No. Oh, yeah. Batman. Yeah, Batman. Гоё шүү. You shall not pass. Yeah, Gandalf. Аа, гоё шүү. Ah, my love is a pirate. Jack Sparrow. Yeah, гоё Jack Sparrow, гоё. Сайн үгэрмэгсэн. Миний юм яасмэ? Харин яг бодчихгот.
Joker. Яа баялаа, баялаа. Йоо, мань гарчлаа. I will find you. Taken. Яа, Liam Neeson. Йоо! Хайшу. Нөгөөх нь нөгөө хин. Дүүрэх нь хэцүү мөн хин. За одоо Америкийн дамчааг ба. Johnny Cash. Anthony Hopkins. Morgan Freeman. Ah, gay show. Morgan Freeman. Gay, gay. You need to destroy the Megatron. Optimus. Yeah, gay. Optimus Prime. Zoo. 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 My amigo, за нөгөөх нь нэг Let's do me. I credit to teleporter. We need to go to the passage. You can solve everything. Rick and Morty. Yeah! Shut the fuck up, Morty. I'm your fucking grandpa. Oh, Rick, fuck. You know. Oh, Rick. За нөгөөх нь болохоор I'm a son of Asgard. За нөгөөх нь шүү. I am a son of Asgard too, by my dad found me another planet. Lucky. I'm lucky, but yeah, you know, we need to go. Note not to say, yeah, SNOP. Yeah, that's how you know. And you thought I'm a dad, but you do that. Wakanda forever. Нэг их зүйл бүр ярилцахгүй ярилцахгүй авах юм аа нэр ёо юу вэ тэ заасан таа таа та Монгол нь явж байгаа юм биш үү за ухдаг би чамда бол амархо нөгөөх нь болохоор ингэж ууга дүүри нарийн хатаа За нөгөө талаа. За одоо бүгдээрээ төрөөчөө гаргаач. За гоё шүү. Би чи хоёр хүүхэд чинь яг л жоохон хүүхэд чинь идэж болох уу? Сосроор. Яа гоё шүү. За за. За дараагийн үн. За за би ингээд ерөөсөө Улаанбаатарчуудыг арх пив уух нь хориглож байна. За гоё шүү. За нөгөөх нь за та нар муулаач дээ. Тэндүү цагтаа нэвтрүүлэх. За за. За нөгөө ах маань байна тийм ээ. За нөгөөт нь болохоор нөгөөт нь болохоор жийст өөр юм аарацсан. Амчаа. Бидний киноныхаа нэр нь юу вэ? Остом. Остом. Оо, яг зөв найнтаа. За бүгдийг таалгасан шүү. Яа! Басаа басаа. За ингэ дээд сум бани продакшн зүгээс анхны алдартнууд киноны хамт олондоо зориулж энэхүү ялог бэлгэлж байна. Баярлалаа. Бас бидний гоо шоунда орж оролцуулсанд баярлалаа. Ингээд нэ. Миний үерлээ. Чи надад очих хэрэгтэй. Аа, одоо найзаараа тоглоо. Маа. Тэгэр миний хийж байгаа мессеж бол те та нар 1 сарын 1-нд он гараад юу ч өртөө зориул тавила. Тэгэр сагаан сар энэ буудсан хоёр битгий дээрээ. Тэгээ энэ бичгсэн ингээд гоё байх үед нь бас талар зовлоно. Let's go. Цаг хугацаа амар хурдан санагдаад байгаа бол 1 минут танк өрөөд бөөнд үзсэн. Тэгээд. Аа. Хүүний нэгэд байна. Ану хайраа хайр сайн байна. Сатаа эхэлчихэ. Амгийн ихэнд онсны шийдэлээр байгаа. Бид нэ чадахгүй нэ. Аа, чадахгүй нэ. За, өтрөө онсаа. Аа, чадахгүй нэ. Яаг ч юм. Би нэг сар кроссфит хийвсэн ши. Тэгээд одоо фитнесийг харамшгүй уулж чинь хүн өнгөөр өсөлт төвчж болдгоо байна. Чи нэг сарын нэгэд дэвтэр дээр юу хийснээ сан. Өнөөдөр энэ залуу чинь битээ хүсэл мөрөөдлөө буустаа хав нэг гэж чам зүйлээ. Залуу минь өнөөдөр амгууч гэсэн өнөөдөр амгууч авахгүй чинь агьё шодох. Манай одоо 25 минут байна шүү. Аа 25 минут. Манд унтчих уу? Унтчих.
Йо да нөө ангуучтай эгүү болчихжээ нуруу муруу нөө. За нэг гар нэг дараараа л үзье. Яр гаргуугаар өгчөө. Хүү. Хэвтэй бланк. Энэ бол хэвтэй бланк. Төрөө хэвчээш. За л бүжгэлээ. Бүжгэн шагал. Бланк бүжиг өнөөдөр тийм ээ. Клаб. Цаг хугацаа агай гоё санагдаж байгаа сэр. Секунд болго мэдрэгч байгаа сте. За найсан цагаан сарын бэлгээ тарай. За. Одоо нэг юм гэсэн. За за явах уу гэсэн. Тэгэхээр шаарч хэвстэй. Боох тий. Наунаас өөр юу хийх вэ? Кримикс миний нэг зас. Оо яахсэ тий. Энэ хаалхыг боох. Тэр нэг зүйл брэнд. Энийг авмаар юм байна. Аа. Гүрий цаанаас. Юу цаанаас. За тэгээд манай найзууд сайхан бэлэг дэмбрэлтэй сайхан баярын парига хийлээ гэж бодож байна. Бүгд улбаа бэлэг болгож өглөө их баяртай байна. Хүн болго их баяртай байна. Баярласнаа илэрхийлж байна. Хоорондоо их сайхан найзууд юм аа. Кино зураг авалтынхаа бас энэ баг хамт олонтой орох бас тийм хөвтэй байж гоё юм. Цагаан сарын дугаар болсон сонирхолтой байна. Тэгээд зарим нэг хүмүүс нь бас хари орны хувц өмсөж хурж ирсэн бас жоох тиймхэн санагдлаа. Тэгтээ ах вэ дотор хүн Монгол юм чинь. Тэгээд минийз. Яг таа жоо чимгүй зүтгөө. Ат хоосон байна. За өнөөдөр эдрэгийн хаан бартад ирлээ. Их баяртай байна. Тэгээ би эдрэг гоо амдаар нь харъя гэж аявих боддог байсан. Тэгээд их гоё залуу байна, ухаалаг залуу байна. Тэгээд эхлээд бас нэг ангуучтай нэг зодонтой хэсэг дээр нэг тоглоом тоглосон. Тэгээд бид нар ангууч бас тийм нэг анхааг урч мяа тоглолт гэж бодсонгүй тэгээд зодцсон. Тэгсэн чинь 0 орсноо. Хүцээм хүцээ шиг шиг. Чи та аав хүнтэй зодтолтой шиг шиг тэр өөтэй. Ир хүнтэй бэрта яж болно. Гэтэ Бэрош ухаантай байж бас болохгүй байхгүй. Хизээ нэгс аа болох юм байж. Жохо юм жохо намптай байхгүй. Спортын хүмүүслэг бие барьдаг гэсэн бодлаа л. Жохо өнгөрөө. Дуусгах чинь. Оо за ангуучаа. Аа за одоох. Ингээд уухгүй. Ангуучаа. Бас цогтой тэр юм тэр нэг л товчор дарсаар бол зодсон тийм. Дөөс тэгтээ эднэрт бүгдэнд нь амар. Олоодал хэлсэн л. Тэгээд айтайхан тоглолын моглын гутай байна. Цагаа. Тэр камер юм те. За өнөөдрийн парти гоёла. Тэгээд яг нэг юм амар таалагдсангүй. Бүнд айгуу гоё найз уч гоё шоу тэмдэглэе гэж авчирсанаа. Магтаач байгаа юм шиг. Мадлаач байгаа юм шиг нэг юм цаанаа нэг юм бүгд амар тийм хатаархаад байгаа юм шиг мэдрэмж бол төрлөө. Тэр нь бол жоохон таалагдсангүй те. Бусдаараа бол маш гоё байлаа те. Тикен тоглож бол сурнаа гэсэн байгаа. Тэгээ PS5-ыг анх удаа өнөөдөр харлаа. Өмнө дандаа фильтрээр харчихсан боловч өнөөдөр яг бодтоор нүрч үзлээ гоё байлаа. Тэгээд эдрээс хон партитаа баярлаа. Энэ цохон байх болж байгаа хүмүүс нь ч их сайн юм шиг. Юм болгоо содоо чи содоо нааш. Яасан бэ? Тэг ингээл харангуй содоогоор л нэг юм хэлгээд ингээд бүх хүмүүсээр нэг юм хэлсэн надаар юм хэлгүүлээг. Тэгээд би тэгээ бодсон сая өөрийгөө юу хийж чаддсан юм бэ гэсэн чинь би дээрэл юм чадахгүй юм байлээ. Тэгээд найзуудтайгаа ингээд анх удаа пар хийдэж юм. Тэрний сэтгэл нэг тиймэрхүү л юм да. Дэмигсээ чи уугаа чи одоо чинчлээ ой. Тэгээд би нэг уудгүй. Тэгээд ер нь өнөөдөр ч ихлээ уудцдаг юм билүү гэж бодох шиг. Бодох шиг. Тэгэл нэг шинэ гомдоотж байгаа юм шиг баярлаач байгаа юм шиг тиймэрхүү л юм да. За тэгээд энэ түрээ дуусчих шиг байна. Баяртай байна.